Залуу хүн жудаг ярддаг, андын тангараг ойлгодог, дөчөрсөн залуу Монгол Улсын ерөнхий сайдад нэр дэвшжээ. За, миний эхний асуулт сөрөг хүчинтэйгээ эрхэн хамтран ажиллах вэ? Монгол Улсын ерөнхий сайд асан уу хөрөлсөхөөс энэ асуултыг асууж байсаа. Муул бол арын хараа ухаа гэдэг шиг энэ өнөөдөр арчсан нам руу их дайрдаг ийм одоо зүйл газар авлаа. Энийг анхаарч ажиллаарай. Бид нар өнөөдөр дотоод асуудлаа цэгцлэх гээл бас л урагшаага хэр өөрсдөө хэр таарсан асуудалтай ингээд өмнөх даваагүйгээ даваал явж байгаа. Арчлан нам жагсаал цуглаан хийх юм бол цагдаагийн газраас очиж зөвшөөрлөө авч жагаад 200 мянган гишүүнийхээ төлөөллийг дуудаж жагаад туг хёороо намруулж жагаад хийдгээ. Хин нэгнээс зүхтэж юм уу араас жагсаал хийдэггүй. Бид нар хариуцлагаа ч гэсэн үүрх одоо үедээ үүрээд гарын үсгээ зурж жагаад ингээд жагсдаг. Тэгэхээр бид нар шаардлага гарвал ингээд явдаг. За, өмнө нь одоо манан гэдэг их ярьжсэн ах нарын үед. За, одоогийн үед бол манан биш, бодлогоороо ан ман үзэлцээд бодлого уралдуулад ингээд цаашдаа явах юм одоо хүсэлтэй байна. Арчсан нам ялт байгуулсан цөөхөндөө гэхдээ яг 8 аймаг нэг дүүрэг байгаа. Тэгэхээр энэ одоо газрууд дээр битгий их улс төржиж ажиллараа гэж ингээд эхний хэсгээ хэлье. За, оюутлын асуудал. Энэ дээр асуулт байна. Таны ахалтдаг гэж яриад байгаа ажлын хэсгийн гишүүд нууцуу. Энэ сөрөг хүчний төлөөлөл ерөнхийлөгчийн хамгийн газар зэрэг газруудаас иргэдийн төлөөлөлөөс орж ажиллаж болох уу? Сөрөг нөхимжлэл гэж яриад байгаа энэ дээр та ер нь ямар ойлголт бодолтой байна вэ? Оюутлын асуудал дээр маш тодорхой сайн зүйлүүд хэллээ. Тэгэхээр үгэндээ суухыг бас хүсэж байна. Улсын хурлын тогтоол, нэг сая төгрөгтэй холбоотой тогтоол дээр ямар бодолтой байна уу? За, эцэст нь нэгт улсынхаа эрх ашгийг, хоёрт нь намын эрх ашгаа, гуравт нь өөрийнхөө хувийн эрх ашгийг эренбийн дарааллаа бодож ажиллаарай. 3 сая иргэдэд хөлийн газар, хөлийн өсөр гарын газар жаргуулж, Монголоо мандуулж ажиллахыг хүсэн ерөөж ажилтнаа амжилт хүсье. За, Эрдэнэ сайд туван гишүүний асуултанд хариулна. За, туван гишүүний асуултанд хариулъя. Сөрөг хүчинтэйгээ бүтээлч байдлаар нэгт хамтарч ажиллахыг хичээх болно. Ямар бодлого гаргах уу? Ямар асуудлыг бидний хувьд битгэлцэх үү? Мэдээж одоо үндсэн хоёр том намын хувьд бол үзэл баримтлалын хувьд бол зөрөөтэй. Яг энэ дээрээ л бид нэр битгэлцмээр байна. Та хэд илүү либерал талын бодлого, Монгол Ардын нам илүү нийгмийн арчлалын бодлого ярьж, энэ чинээс олон нийт хүртээмжтэй мэдээллийг авах, аль нь зөв бэ гэдгийг нийгэм өөрөө шүүх, ерөнхий нийгмийн байгууллагуудтайгаа олон нийтийн хэвлэл мэдээлэлтэй хараад бас бодлогын судалгааны хүрээлэнгүүдтэй хамтарч ажилладаг нийгмийн шин соёлыг бүрдүүлэх ийм тал дээр одоо бас улс төрийн шин соёл хэдүүлээ бас тогтооё. Би биенээ янз бүрийн үгээр доромжилж, эсвэл би биендээ тунирхаж, чуулганы танхимд ийм зүйлийг ярихгүйгээр илүү бодлогын мэтгэлцэн хий. Энэ соёлыг одоо нэвтрүүлнэ. Жишээлбэл улсын төсөв өргөн баригдах одоо өргөн баригдаад магадгүй одоо төсвийн 2 дахь хэлцүүлгийн өмнө ийм мэтгэлцэн хийдэгч соёлыг тогтоож байна. Бусад улсын жишгийн дагуу. Ингэвэл тэнцэнээс илүү их мэдээллийг олон нийт авна. Олон нийт мэдээлж тусам илүү дүгнэлттэй нийгэм болно. А энэ тохиолдолд бид нар хинэнч худлаа ярих боломжгүй бол. Ийм зүйл рүү сөрөг хүчинтэйгээ бусад парламентд судалтай болон судалгүй улс төрийн намуудтайгаа хамтран ажиллана. Үүнийг бид нар бас хамтдаа бүтээсэн арчсан нийгэм ээ гэдгийг хэлхийг хүсэж байна. За, манан гэдэг энэ ойлголт Монгол Ардын нам арчсан нам ч юм уу, эсвэл арчсан нам Монгол Ардын нам эвсэж засгийн газар байгуулах тухай ч юм уу, хамтарч ажиллах тухай ойлголт огт биш ээ. Энэ бол аль аль намын дээгүүр хууль хяналтын байгууллагыг хитэн уул уурхайтай холбоотой нөхдүүд төрөөс дээгүүр эрх мэдэл байгуулах байдлаар үгсэн хувилдаж бүрдүүлсэн системийн тухай ойлголт байсан. Энэ ойлголт одоо ч байна.
Тийм учраас энэ дээр бидний хувьд бас хамтарч ажиллана. Тэгэхээр хоёр нам хамтарч ажиллана гэдэг нь үсгээрээ ман ан болоод эсвэл ан ман болоод байгаа тухай ойлголт бол биш. Үүний цаана одоо томоохон хэмжээний үндсэндээ хууль анилтын байгууллага болон бизнесийн хэсэг бүтэлдээр тогтсон ийм систем бас хүчтэй ноёрхож байсан шүү. Энийг бид бүгдээрээ мэдчихэв. Өөр өөр өнцгөөс л яриад байдаг болохоос төрөнд төр шиг бизнес нь бизнес шиг байх ёстой. Энийг бидний хувьд бас хамтарч хийх ёстой юмаа гэдгийг бас хэлхийг хүсэж. Оюудлагын төсөлтэй холбоотой ажлын хэсэгт ерөнхийлөгчийн тамгын газар болон сөрөг хүчнээс орж болно. Гагцгүй бидний хувьд мэдээлэл. За, оюутны сайд асуултанд гүйцэж харуулна цаг өөр. Нэмэлт. Яг тэгэлэр бид нар нэг баг болоод дэлхийн бас томоохон тоглогчтой тоглож байгаа. Хит олон хүн ороод орсон мэдээлэл задлаад нөгөөдөлд өгөөд өгдөг ийм нөхцөлөд л үүсдэм байлээ л. Тэгэхээр тэрэн дээр бид нар одоо нууцын баталгаа зурулж авдаг. Гэхдээ тэглээгээч нэмэргүй ингээд бичиг цааснууд сошиалт яваал ингээд явцдаг. Тэгэхээр энэ дээр хэрвээ ингэх юм бол бид нар үндсэндээ бас одоо аль одоо хөрөнгө оруулагч талч гисэн засгийн гатарч гисэн бас хүнд хэлж болохгүй тодорхой хэмжээний тактик нууцлал ийм зүйл байхаас ор гарцгүй. Тийм учраас энэ нууцлал бидний хувьд шийдэж чадвал ямар ч асуудалгүй. Тэгээ урьж гэн ороод ажиллаад үзээд тэр материалуудаа танилцаад тэгээ хамтдаа бас тийм ээ одоо үндсэндээ ажлын хэсгийг өөрчлөөд тэгээд их хурлд нээлттэй байдлаар танилцуулаад тэгээл хамтдаа яахаа шийтгэн зүйтэй. Болж байгаа юм нь юу вэ? Болохгүй юм нь юу вэ? Давуу олон сул тал юу гарах уу гэдгээ яриад тэгээд үндсэндээ одоо Дубайн гэрээтэй холбоотой асуудлыг нэгдүгээр, хоёрдугаар татварын маргаантай холбоотой арбитражийн маргааны асуудал, гуравдугаар далд урхаан бүтээн байгуулалттай холбоотой асуудал, дөрөвдүгээр үндсэндээ цахилгаан станцын их үүсвэртэй холбоотой асуудал, тавдугаар байгалийн нөөц болон усны нөөцтэй холбоотой гэсэн таван асуудал дээр хамтдаа нэлээдгүй их ярилцах ийм одоо боломж буюу ийм одоо ярилцах сэдв их хурл дээр гарах واخа гэж зөв миний хувьд л үзэж байгаа. Тэгээд бүтээлч байдлаар хамтран ажиллах болно. Баярлалаа.